Кунз. Кунг-фу цу буюу Кунг багш гэсэн утгатай нэр боловч Кунз хэмээх нэр нь дорн дахинд түгээмэл тархсан юм. Манай эртний өмнөх 551-с манай эртний өмнөх 479 оны хооронд амьдарч байсан Хятадын гүн ухаантан их сэтгэгч юм. Тухайн үеийн нийгмийн үзэл суртал болж байсан шаманизмыг гүн судалсны үндсэн дээр өөрийн гүн ухааныг боловсруулсан нь өдгөө Кунзийн сургаал хэмээн нэрлэгддэг. Хятадын зүүн хэсэгт орших Лоу нэртэй ханлаг улсын Чуфу хэмээх газар буюу өнөөгийн Шандун мужийн Чуфу хотод уг гарлаараа язгууртан удамтай айлын хүү болон мэндэлжээ. Кунзийн өвөг дээдсэн Сүн улсын язгууртны удам угсаа байсан хэдий ч Доройтон буур сар Кунзийн 5-р үеийн өвөг Сүн улсаас зүгтаан Лоу улсад дагаар ирж суусан ажээ. Түүний эцэг Шүүлянх зоригтой, шударга, бие өндөр, хүч чадлаар цуутай, өөрийн алей хошин зангаараа дотн байдал үүсгэж чаддаг нэгэн байсан бөгөөд дайн байлдаанд гавья байгуулж чаддаг гарамгай цэргийн жанжин байсан гэдэг. Кунзийн төрсөн цаг үеийг энэтхэгт Буддаа төрсөн цаг үетэй нэг гэж үздэг байна. Кунзийг 3 настай балжирвахад эцэг нь 17 настайд нь ихэн хорвоогийн мөнх бусыг үзүүлжээ. Эцэг ихээс эрт өнчирсэн залуу хүү хорвоогийн хатуу зовлонг туулсан бөгөөд би хар багаасаа ядуу дорд явж хатуу хүтүү бүхнийг сурсан билээ гэж өгүүлсэн байдаг юм. Амьдрахын эрхээр найр наадам, бэлэвсрэл, гашуудлын үйлдээр бүрээвлээж, язгууртан хэрэгмтний гэрийн сангийн нярв хийж, данс хөдлөх, мал хариулах зэрэг тэр үеийн хар бор ажилд нухлагдаж явсныг түүхэнд тэмдэглэн үлдээсэн байна. Би ихэс эрдэм чадвар төгс төрөөгүй билээ. Эртний соёлд шимтэн суралцаж, эрдмийг эрлэлээр олсон бүлгөө хэмээн өгүүлсэн нь би. Тэрээр 30 настайдаа өөрийн номын сургуулийг байгуулж, хэдэн 10 жил хичээн зүтгэсээр шавнарынхан тоо 3000 хүрсэн агаад, түүнээс ном эрдэмд төгс боловсрсан 72 шав байсан талаар түүхэнд тэмдэглэн үлдээжээ. Өдгөө суут 10 их сэтгэгчдийн нэгд зүү ёсоор ордог Кунз бүхий л амьдралынхаа туршид эрдэм мэдлэгийг дээдлж, сурч мэдэх, бусдад мэдлэг болон ёс суртахууны талаар түгээн дэлгэрүүлж байсан юм. Тэрээр амьдралдаа 4 зүйлийг мөрдлөг болгосон гэдэг. Эдгээр нь хоосон мөрөөдөлд автахгүй байх, өөрийнхөө байр суурь дээр эрс шулуун зогсох, зөрүүд, гүжүүд зан гаргахгүй байх, хизээж, хувиа хичээхгүй байх энэ 4 болно. Хүний үхэл гэдэг хизээж ирж болдог гинтийн зүйл гэдгийг харуулан Кунзийг 69 настай байхад Ху Пиюн 50 насндаа таалал төгсөж, түүний араас эрхэм шавнар нь насны эрхэнд ар араасаа тэнгэрт хальсан эмгэнэлтэй түүх бичигдэн үлдсэн байдаг. Орчлонгийн жамаар нас өндөр болсон Кунз энэ бүхэнд гашуудсаар манай эртний өмнөх 479 онд 73 насндаа өөрийн төрсэн газар таарж тэнгэрт хальсан. Би 15 насндаа эрдэмд шимтэн, 30 хүрэхэд эрийн цэнт хүрч, 40 хүрэх үед төөрөлдөж гуйвахааргүй зогсож, 50 хүрэх үед тэнгэрийн бошхийг таньж, 60 хүрэх үед сонссон болгоноо салгаж ялгаж чадах болж, 70 хүрээд хүсэл зоргоороо явавч, хев ёсны хүрээ химжээнээс хэтэрч эс халив хэмээсэн нь өөрийн туулж өнгөрүүлсэн амьдралыг хурангуйлан дүгнсэн дүгнэлт гэж хэлж болох юм. Кунзэд нэгч хаан шав орохыг хүсээгүй нь түүнийг ихэд шаналгаж байлаа. Түүний хэлсэн сүүлчийн үг нь намайг үхсний дараа хэн миний сургаалыг үргэлжлүүлэн номлох болж байна даа гэсэн асуулт байсан гэдэг. Кунз зөвхөн соён гэгээрүүлэгч, их сэтгэгч байсангүй. Ханилаг улсуудаар хэрэн хэсэж, өдөл насандаа соёлын үнэт баялагийг бүтээж, утга зохиол, түүх, гүн ухаан, улс төр, засаглал, нийгэм, ёс суртал зэргийг тал бүрээс нь гүнзгий шинжлэн үзэж, үзэл сургаалаа айлдан номлосноор Кунзийн сургаалыг үндэслэн буй болгожээ. Кунз хийгээд түүний шавнарын эмэгтгэж тойрвсан алдарт 4 ном, 5 бичиг бүхэлдээ Кунзийн сурталын үндэс болдог юм. Кунзийн сургаалаас ши хэрв өөрөө биеэ зөв авч явж байгаа бол ямар ч тушаалгүйгээр чамайг дагна. Биеэ буруу авч яваавал тушааж алавдсан ч тоохгүй. Өөртөө хатуу, бусдад инэрлтэй байвал өс хонзон үүсдэггүй. Шударга ясны тухай ярихгүйгээр
бүтэн өдөржингөө цэцэрхэн сууж яахан болох вилээ. Ухаантай сэрэг хүн өөрийн төгөлдөр бусдаал санаа зовхоос биш, нийтэд алдаршсангүй хэмээн харуулсан гомдолдоггүй юм. Ухаантай сайн хүн зарчмыг хатуу барьдаг боловч зөрүүдэлдэггүй. Хамгийн дээд мэрэгэн ухаан, хамгийн их тэнэг явдал хоёр хизээч үл өөрчлөгдөнө. Шалгүй жижиг хүн алдаа гаргачихвал ямагт өөрийгөө цайруулан зөвтгөх гэж оролддог юм.